За нийт Монгол Улс даяар үйл ажиллагаа явуулж байгаа онцгой байдлын хамт олонд энэ өдрийн мэндийг хүргэе. Онцгой байдлын ерөнхий газар Монсерт компани хамтын ажиллагааны хүрээнд Монгол Улсын хэмжээнд бүх онцгой байдлын зэрэг ангиуд аврах анги дэс гал ундрахын ангиуд дээр чанарын менежмент тогтцоо ISO 9 оны 2015, хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл мэндийн стандарт ISO 45000 2018, эрсдлийн менежментийн стандарт ISO 31000, дээрээс нь нийгмийн харилцааны стандарт ISO 26000-ыг нэвтрүүлэхэд бид нар зорж байгаа байлээ. Энэ зорилгын хүрээнд бид нар онцгой байдлын ерөнхий газрын бүх зэрэг ангиудад бид нар чанарын дэд бүтцийг хөгжүүлэх төслийг санааш гаргасан байж байгаа. Энэ төслийг миний би танилцуулах гэж байна. Намаг Гамболтын бэлгүүн гэдэг Монсерт компани ерөнхий захирал бөгөөд Монсерт компани олон улс хүлээмжшөөрсөн, баталгаажсан, бүртгэгдсэн Монголын одоогийн байдлаар цорын ганц баталгаажуулалтын байгууллага байгаа. За ингээд хэдүүлээ сургалтуугаа оръё. Юуны төрөнд би стандартын буюу хамар хүрээгээ танилцуулахыг хүсэж байна. MNS гэдэг бол Монголын үндэсний стандарт гэж байгаа. Стандартуудыг хэдүүлээ нэг сайхан ойлголттой болоод авъя. Орон болгон өөрийн гэсэн стандарттай. Герман улс бол DIN гэсэн стандарттай байх нь, Deutsche Institut für Normen, Орос захнар маань GOST гэдэг стандарттай байх нь, хамгийн их дэлхийд стандарттай орн бол бүгд хамт Хятад дат тусаа. Тэр маань Guangzhou, GB гэсэн стандарт явдаг ба. Бид нар нэгдсэн үндэсний байгууллагад иргэдэг бүх энэ үндэсний стандартуудыг нэгтгэсэн хамгийн сайн туршлагатай нэгтгэсэн стандартыг ISO гэдэг ба. Тэр бол олон улсын стандартын байгууллага буюу ISO гэсэн нэртэй. Өөрөө энэ байгууллагын баталсан стандартаа ICO гэж нэрлэдэг юм ба. Грек үгнээс гаралтай буюу адилхан гэсэн утгатай. Дэлхийд даяарчлагдж байна. Бүгдээр дэлхийд нэг болж байна. Энэ үед бид нар бол бүгдээр тус тустай стандарт гэсээ илүү олон улсын стандартыг ярих цаг нь ирсэн. Тийм учраас бид нар онцгой байдлын ерөнхий газартаа буюу онцгой байдлын бүх аль ангиудаа энэ олон улсын стандартыг нэвтрүүлье гэж зорж байгаа юм. Стандарт дотор бас хэд хэдэн ялгаанууд байдаг ба. Бүтээгдэхүүний стандарт гэдэг ба. Та бүхэн мэднэ. Бас техникийн зохицуулалтын стандарт гэдэг ба. Менежментийн тогтцооны стандарт гэдэг ба. Бид нар яг энэ төслийн хүрээнд бол менежментийн тогтцооны стандартуудыг дээрэс нь олон улсын стандартуудыг нэвтрүүлж хамтарч зөвж сургаж баталгаажуулах юм байна. Стандартуудын хувьд гэх юм бол Монгол ямар стандартууд байдаг гэдгийг бас явъя. Монгол улс энэ байдлаар стандарттай. Стандарттай өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд 5853 стандарт мөрдөгтэй явж байна. Бусад орнуудтай харьцуулах юм бол ялангуяа ISO-гийн стандарттай харьцуулах юм бол ISO-д яг өнөөдрийн байдлаар нэгбэр буцаагаараа 23010 стандарт мөрдөгтэй явж байна. Хамгийн их стандарттай орн ямар орн бэ? Бүгд Хятад ард бас 180,000 стандарт өнөөдрийн байдлаар мөрдөгтэй явж байна. Орос захнараа 35,000 стандарт мөрдөө явж байна. Холбооны бүгд Герман улс 30,000 стандарт мөрдөгтэй явж байна. Бус орнтой харьцуулах юм бол энэ тоо маш бага гэсэн үг юм байна. Яг танаа салбар дээр буюу аюулгүй байдлын стандартууд гэх юм бол өнөөдрийн байдлаар 129 стандарт мөрдөгтэй явж байна буюу хэдүүлээ энэ салбарт нэлээд стандартыг тоог олон болох. Монгол улс зохицуулалтын техникийн зохицуулалтын стандартуудын бүс нутгийн стандартуудыг бий үндэсний стандарт болох тэр тогтцоог энэ төслийн хүрээнд бас хэрэгжүүлнэ гэж ойлгох хэрэгтэй. Бас давхар 20 дугаар нэг юм нь болохоор байгаа хэдэн стандартуудаа бид нар бас сайжруулах хэрэгтэй юм аа. 5853 стандартаас яг өнөөдрийн байдлаар 1831 стандарт буюу 31.3% нь олон улсын стандартаа нийцсэн байна. Энэ юу гэсэн үг гэхээр 1632 стандарт бол 100% нийцэлтэй явж байна. 721 стандарт 75% нийцэлтэй явж байна. 534 стандарт 50% нийцэлтэй. Огт нийцэлгүй 2243 стандарт. Нэгсэндээ стандартын 9 оны 2015 гээд хойдлын 4 оронтой тоол батлагдсан оныг хэлж байгаа. Банк стандартыг 5-6 жилд болоод шинжилж явах хэрэгтэй юм ба, сайжруулж явах хэрэгтэй юм ба. Апдейт хийж байна. Тухайн орны тухайн үеийнх нь хууль эрх зүйн орчин нөхцөл байдлыг банк тааруулж сайжруулдаг гэж ойлгох хэрэгтэй юм ба. Тэгэхээр хэдүүлээ танаа салбарт бас энэ төслийн хүрээнд ямар стандартууд мөрдөгч байгаа тэр стандартуудаа бас олон улсын стандартаа нийцүүлэх байгаа хэдэн стандартуудаа тоог нь шинжлэх хоцрогдсон стандартуудын шинэ үеийн стандарт олон улсын стандартаа нийцүүлэх ажлуудыг бас хийж сурнаа. За энэ бас их чухал байгаа. Техникийн хороо гэж байт юм байна. Олон улсын стандартын байгууллагын дэргэдэх ISO техникийн хороо гэх техник комитет 292 гэж байдаг ба. Энэ бол ерөнхийдөө миний судалгаагаар бол танаа салбарын чинь техник хороо гэдэг ба. Бид нар стандартуудаа ганцхан олон улсын стандартыг үндэсний стандартаас болгохоос гадна бид нар үндэснийхээ стандартыг боловсруулад олон улсын стандарт руу бий болгодог тэр бас тогтолцоог бас суралцж явна. Урд нь бол стандарт хэмжил зүйн газар илүү ойлгохтой байсан бол бүх стандарт бол сайн дурах болсон учраас та бүхний оролцоотойгоор хэдүүлээ салбарынхаа стандартуудыг нэгдүгээр үндэснийх болгоно давхраас өөрсдөө стандартуудыг боловсруулж сураад олон улсын стандарт боддог тогтцоол явна. Тэгээд энэ стандартуудыг яг танаа олон улсын стандартыг бол 39 стандарт өнөөдрийн байдлаар үшээ батлагдсан байна. Энэ техникийн хороо бол энэ техник оронд өөрсдөө Монгол улс бол ажиглагчийн гишүүнтэй явж байна. 50 орн бол идэвхтэй уралцсан явж байна. Тэгээд энэ төслийн хүрээнд хэдүүлээ тухайн стандартаа яаж босруулалт саналаа өгдөг бас тэр мэдээллийг авдаг байна гэсэн үг.
Бас энэ 292 дугаар техникийн хорог энэ үндснийхээ одоо стандарт нөхцөл газрын 8 дугаар техникийн хороотой хөдөлмөрийн нөхцөл аюулгүй байдлаар ажиллагаа гэсэн техник ороотой уялдуулж одоо техник ороонд mirror техник ороо гэдэг тусал техник оруулж ажиллаж өөрсдөө бид нар энэ тогтолцоонд олцсон сурнаа. Жишээ нь саяны олон улсын эсний хэмжээнд батлагдсан 36 стандартаас би зарим нэг нь одоо аваад ирсэн байж байгаа. Стандартуудын дандаа тоотой байдаг. Олон улсын стандарт өөрийнх нь код нурдаа байдаг байгаа. Тэгээ энэ 2018, 2015 энэ төр бол батлагдсан оныг хэлдэг ба. Нэгсэндээ 22320 2018 онд батлагдсан стандарт бол одоо яг онцгой байдлын emergency management осол аварыг удирдах удирдамж гэж гоё стандарт байдаг байх нь байна. Хэдүүл энэ стандартаас хамтаа судлаад, орчуулад үндэсний стандарт болж тэгээ үйл ажиллагаанд журмууд дээр одоо нийцүүлнэ гэсэн үг. Энэ бас сонирхолтой стандарт одоо ялангуяа коронавирустай холбоотой үед бол олон улсын 22322 гэсэн стандарт байдаг байх нь. Энэ бас emergency management буюу олон нийтэд анхааруулах заавар гэд бэлэн явж байна. Бид нар одоо сая олон нийтэд аюу анхааралтай сайн одоо зааварч чадчихаа ч гэсэн гэхдээ олон улсын стандартаар нийцүүлж явах юм бол бидэрт илүү одоо бэлэн дугуй байна гэсэн юм аа. Дахиад цааш нь 22324 2015 оны өнгөт кодсэн тохиолдлын заавар гэдэг танаа дээр би хэлгүй бас мэдэх юм байгаа. Өнгөт кодсэн зохиолын одоо журмууд байдаг байгаа. Гэхдээ энэ журмуудаа хэдүүл бас олон улсын стандартад нийцүүлж ажиллацгаая. Давхар ISO 22325 2016 оны стандарт байна. Чадрыг үнэлэх удирдамж бас аюулгүй илрүүлсэн байгууламжийг хяналт тавих удирдамж гэдэг. Ийм гой стандартууд олон улсын стандартын байгууллага нийт 162 оронтойгоо хилцээд бас өдөр тутам одоо мөрдөхөр ингээд батлаад бидэрт ингээд өгсөн байна. Иргэдэд түншигдсэн газар хөдлөлтийг эрт сэрэмжлүүлэх систем гэж байна. Хэрэгжүүлэх удирдамж, мэдээлэл солилцох мессежийн бүтэц. Энэ ISO TR 22351 2015 оны стандарт байж байна. Энэ одоо бас мэдээлэл солилцох мессежийн бүтэц гэдэг танаа хүмүүст одоо та нарт маань өдөр тутам мэдээлэл яаж солилцох мессежийн бүтцийг бол зааварчилж одоо стандартсан байна. Хэдүүл энийг хамтдаа хэрхэн үндэсний стандарт болох вэ? Хэрхэн одоо хэрэгжүүлэх талаас арга зүй явна. Одоо юм байдлаар Монгол улс буюу одоо энэ техникийн хороон дээр манай Монгол улсын ажиглагчдын байр суурьтай байд юм байна. Хуралдаа оролцож ирсэн түүх бол одоо юм байдлаар байхгүй. Гэхдээ одоо та нар маань энэ төслийн хүрээнд хуралдаа оролцож тэр одоо дэлхийд даяар босруулж стандартаар саналаа өгдөг. Буцаага саналаа өгсөн саналаар буцаад нөгөө тэр мэдлэг дамжуулалтаар авч ирээд тэндээс авсан тэр сургалтын дээрээ суусныхаа үндсэн дээр тэр мэдлэгээ Монголдо нутагшуулдаг. Тэр тогтолцоо хэдлээ энэ төслийн хүрээнд суралцсанаа. Энийг суралцахын тулд менежментийн тогтцооны стандартуудыг хэдүүлээ салбартаа нэвтрүүлээд өөрсдөө бас мэддэг байх хэрэгтэй юм аа. Дэлхийд дээр 2019 оны 9 сарын байдлаар бол одоо менежмент тогтцооны ямар стандартууд илүү одоо сайн нэвтрүүлэлт явж байгааг бол суур стандарт нь өөрөө 91 2015 юм ISO. Энэ бол чанарын менежментийн тогтолцоо. Суур одоо босроод ярих юм бол 10 жил гэж ойлгох хэрэгтэй юм ба. Цаашаа бол энэ хөдөлмөр аюулгүй эрүүл мэндийн стандарт ялангуяа хүнийг одоо авардаг аюулгүй байдлын эрүүл мэндийг хангадаг стандарт байгаа. Би бас аврах 105 дугаар анги дээр нэгдүгээр шинжилгээ зөрүүн шинжилгээ хийж үзсэн. Тэн дээр яадаг вэ? Манайхан бусдыг авардаг хэрнээ өөрсдийнхөө аврахаа мартсан байт юм бил. Одоо тэрийг авч үзээгүй. Тэгэхээр бид нар эхлээд онцгой байдлынхаа одоо ялангуяа аврах ангууд дээр гал унтраах дээрч гэсэн бүх зэрэг ангууд дээр эхлээд ихний ээжинд өөрсдийнхөө эрүүл мэнд аюулгүй байдлыг хамгаалж ээж бусд иргэдийн одоо аюулгүй эрүүл мэндийг хамгаалдаг болно гэж ойлгох хэрэгтэй. Тэгээ эрсдлээ гой зөв тооцдог бай. Тэр бол ISO 39000 гэдэг байгаа. Тэгээд цаашаага бас нийгмийн хариуцлагатай байцгаая. ISO 26000 гэсэн бүлэг стандартуудыг хэдүүлээ. Одоо дөрвөн стандартыг цогцоор хэдүүлээ. Нэвтрүүлэн цаашаага бол 30000 10 стандарт байгаа. Энэ дөрвөн стандартыг нэвтрүүлээд хэдүүлээ 10%-ийн сураад одоо чанарын дэд бүтцийг би онцгой ерөнхий газар дээр амжилттай суулгаж одоо баяхаа хүрээнд чадах юм бол цаашдаа заавчгүй зөвлөх хөрслөхэ хэн ч авах шаардлага байхгүйгээр та нар маань өөрсдөө олон улсын стандартаар хуралдаа оролцоод олон улсын стандартын одоо стандартууд авангуудаа үндэсний стандарт болгохдаг. Тэгээд цаашдаа өөрсдөө байгууллагын стандартыг хөгжүүлээд ирээдүйн зорилго маань онцгой байдлын стандарт гэдэг стандартыг бий болгоход оршиж байна. Монголд нэг хэд хэдэн асуудлууд байгаад одоо 3 дахь асуудал нь юу гэхээр улсын бүртгэлийн ерөнхий санд 167100 аж ахуйн нэгж бүртгэлтэй байна. Доктортой үйл ажиллагаа явуулдаг 85000 аж ахуйн нэгж байна. Манай энэ үндэсний стандарт, эмнэ стандарт, ISO стандарт гадны баталгаажуулалт даваад одоо энэ бол 2018 оны тоо нэг одоо энэ 450 аж ахуйн нэгж яг өдөр тутам менежментийн тогтолцооны стандартуудыг нэвтрүүлээд, гэрчлэгээжүүлээд одоо бүртгүүлээд дотоод аудит хийгээ явж байна гэсэн юм ба. 167000 аж ахуйн нэгжтэй харьцуулах юм бол Монгол стандарт мөрдөгдөхгүй байна гэсэн юм ба. Та бидний байгууллагууд манайх бол баталгаажуулалтын байгууллага, танай байгууллага бас стандартыг шаарддаг бас байгууллага бид бүхэн мэднэ. Хэдүүлээ хамтдаа энэ Монгол улсыг стандартчлах тогтцоон дээр хамтарч ажиллах хүсэлтийг манай байгууллагаас тавьж байгаа. Нэг басндаа хүүхдүүд маань одоо цэцэрлэгтэр хордоод байна. Тэгэхээр хүнсний аюулгүй байдлын стандарт мөдөгдөхгүй байх гэсэн юм ба. Бид нар гудамжаар явж байгаад каск зүг шаардлага гарч ирж байна Улаанбаатар хотод.
нэг басна хөдөлмөрийн аюулгүй стандарт мөрдөгдөхгүй байна. Дээрээс топи унаад байна, төмөр унаад байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд Монгол хүн Монголд эзэн болъё гэж энэ төслийн өрөөнд. Онцгой байдлын нийт албан агчдыг та бүхнээс би 21 аймагт та бүх үйл ажиллагаа явуулдаг учраас аймаг болгонд чинь одоо олон улс хүлээмжшөөрсөн, баталгаажсан, бүртгэгдсэн аудитор, зөвлөх, сурагч багш энэ төслийн өрөөндөөс бэлтгийг бид нар зорьсон байгаа. Зорилт болгож тавьсан байж байгаа. Тэгээд та бүхэн маань энэ тогтолцоог бол зөвхөн байгууллага дээр нэвтрүүлэх гэж нэг талаас ойлгохоос гадна давхраас энийг өөрийнхөө хувийнхаа хөгжил гэж хараад тэгээд өөрсдөөс үндсэн ажиллагаа хажуугаар энэ аудитор, зөвлөх, сурагч багш гэдгийг хийгээд аймаг дотроо байгаа энэ одоо аж ахуйн нэгжүүдийг бас стандартчлах. Одоо тэр барилгын компаниуд, тэр уулуурхайн компаниудыг бүгдийн одоо хөдөлмөрийн аюулгүй эрүүл мэндийн стандартаар хэрэг одоо зөвлөө, зургаад баталгаажуул аудит хийдэг болцгоё гэсэн байж байгаа. Хэрвээ тийхгүй бол бид нар ерөнхийдөө зах зээлээ алдаж байна. Энэ бол манай төрийн байгууллага, хэмжээ газар маань байж байна. Энэ манай Монсерт маань явж байна. Энэ бусад нөгөө нэг гадны стандартын дээрс нь аудитын баталгаажуулалтын байгууллагууд, хятадын баталгаажуулалтын байгууллага, Солонгосын баталгаажлалтын аудиторууд одоо энэ Хонконгийн аудиторд Монголын зах зээл дээр маш их сүүлийн одоо 2016 оноос идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Гадаад аудиторуудын баталгаажлалтын байгууллага хэдийн сул талыг бас та бүхэн танилцуулъя. Тэд нар маань нөгөө нэг заавчгүй гадаадаас ирдэг учраас онгоцны билет, зочд буудлын зардал, тухайн бичиг баримтад бас тухайн хэл дээр орчуулгад шаардлагатай байдаг учраас нэг одоо маш өндөр өртөгтэй байгаа айс сурвал. Тэгэхээр бид нар энэ өндөр өртгийг стандартыг одоо 20 сая, 25 сая, 30 саяар баталгаажуулаад байгаа энэ тогтолцоог бид нар өөрсдөө энэ тогтолцооны хүрээнд суралцсанараа та нар маань энэ аудитор болсноороо тухайн одоо орон нутагтаа байж байгаа аж ахуйн нэгжийг баталгаажуулснараа хэдүүлээ стандартыг өртгийг бассана гэсэн юм ба. Одоо жишээлбэл ховд байгаа манай онцгой байдлынхаа маань ховд аж ахуйн нэгжүүдийн стандартыг одоо баталгаажуулдаг аудит хийдэг байх юм бол их сайн байна. Бид нар стандарт өмнөгөө хөтөлбөрийг одоо өмнөгөө аймагт амжилттай хэрэгжүүлж байна. Юунд хөвсгөлд бас стандарт өмнөгөө хөтөлбөрийг бас хэрэгжүүлээ явж байгаа. Энэ бас бидний хамгийн том зорилт байх юм шүү. Тэгэхээр та бүхэн маань энийг бол зүгээр нэг байгууллага дээр явах нэмэлт ажил гэхээсээ илүү өөрсдөө хөгжүүлэх боломж гээд тэгээд төсөлд аягүй идэвхтэй оролцоорой. Идэвхтэй оролцсноор та бүхэн ганцхан өөрсдөө одоо үндсэн ажлаас гадна нас давхар Монсертойгоо хамтраад тухайн аймагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийг өөрсдөө аудит хийдэг болно гэсэн юм аа. Тэгээ жил болгон магадлал аудит хийгээ явцдаг ба. Стандартын сургалт нь өөрөө стандарт явдаг. Танилцуул сургалт явдаг ба, одоо хэрэгжүүлс модуль 2-ын хэрэгжүүлс сургалт гэдэг ба. Дотоод аудитор нь бол 3 өдрийн сургалт байдаг ба. Стандартын сургалтууд бол нарийн мэргэжлээр шаарддаг. Заавчгүй бакалавр, мастер ахыг бол шаарддаг. Хинч дуртай хүмүүс стандартын сургалтанд сууж болно. Энэ бол эмсүүч бас биш юм ба.